үйлийн төслийг дэмжиж байгаа. За ягаад дэмжиж байна вэ? Зэрэг цагдаагийн албан тушаалд нь тавигдах ёсын шалгуур хариуцлагыг илүү тодорхой тусгасан байна. Тийм учраас би дэмжиж байгаа. Яг үнэн хэрэг дээр өнөөдөр бол зөвхөн цагдаа биш, миний төрөний хилсэнчлэн шүүх прокурор, шүүхийн шийдвэр гүйцэтгэх газар гэх мэт хууль сахиулах байгууллагуудын ажилтнууд ёсын төвшин үнэхээр доогуур байна. Тийм учраас хууль зөрчигдөж байна. Тийм учраас хүний эрх зөрчигдөж байна. Тийм учраас одоо бид энэ шинээр хэрэгжүүлж батлах хуулинда ёсын одоо шаардлага түүнийг зөрчсөн тохиолдолд хүлээлгэх хариуцлагыг бол маш тодорхой тусгах зүйтэй гэж үзэж байгаа. Зөвхөн энэ хуулийн одоо хэлэлцэх явцдаа зарим нэг зүйлд анхаарах зүйтэй гэж үзэж байгаа. За юу их зэрэг энэ хуулийн 6 дугаар зүйлийн 1 дээр бол нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагын бүтцийг цагдаагийн төв байгууллагын дарга батлна гэж байгаа. За нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагад чинь мэдээж аймаг, дүүрэг, нийслэлийн хэлж байгаа. Тэгэхээр энэ бол яг ямар нэртэй байгуулга байх вэ? За хуучин бол яг нэг засаг даргын тамгын газрын дэргэд гэж явсан шиг санагдаад ах юм. Одоо бол шууд цагдаагийн ерөнхий газрын одоо тэр аймагдах салбар маягтаал явах юм шиг байна да. За шууд босоо тогтолцоо та. За тэр бол болохгүй ч юм байхгүй. А гэхдээ хамгийн гол асуудал бол энэ орон нутгийн төр захиргааны байгуулга болоод цагдаагийн байгуулгын ажлын уялдаа холбоотой асуудал байгаа. За энэ хуулийн төсөл дээр бол нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгуулгын дарга нь үйл ажиллагааныхаа тайланг аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд тавихаар хуульчилсан байна л да. За энэ бол яг жилдээ нэг удаа тайлан тавиад өнгөрнө. Хамгийн гол нь энэ засаг даргын тамгын газар болоод цагдаагийн байгуулгын хоорондын үйл ажиллагаа бол өдөр тутам ундарч яйдаг. Өдөр тутам цаг тутам янз бүрийн ажиллагаа гарч яйдаг. Гэтэл энэ хуулийн төсөл дээр бол цагдаагийн байгуулга болоод засаг даргын тамгын газрын хоорондын одоо хамтран ажиллах гэх юм уу, эсвэл одоо энэ хууль хэрэгжүүлэх үүднээс хамтарч ажиллах тэр зохицуулалтын харилцааны талаар бараг байхгүй шаху байна. Тэгэхээр энэ асуудал бол бас ингээд бүрхэгдээр өнгөрчих юм бол амьдрал дээр янз бүрийн асуудал гарна, гал төмөр гарч болно. Гамшигын янз бүрийн асуудал гарна. Маш одоо шуурха зохион байгуулах шаардлага гардаг. Гэтэл энэ хуулийн дээр ямарваа нэг холбоо харилцааны ажлын уялдаа холбооны зохицуулт байхгүй нь бас оновчгүй байна. Тийм учраас энэ асуудлыг бол анхны хэлэлцүүлгийн шатан дээр зайлшгүй харгалзах үүсэх хэрэгтэй гэдэг ийм саналтай байна. За хуулийн төслийг дэмжиж байна. Хоёр гүшүүн дэмжиж, нэг гүшүүн дэмжиж, гурлаа тарах шүү.